Нэгэн тогтоолоор төрийн захиргааны болон үйлчлэгийн албан хаагчид мөрийтэй тоглох ийм газараар үйлчлүүлэх нь хориотой. Мөн дипломат албаны сахилхын дүрмтэж казино тоглох хориотойг засгийн газрын хэрэглэх газрын дарга гоё өрд нэлж байна. Тиймээс Монгол улсаас Австрали улсаас уг элчин сайдын асуудлыг судалж шалгуулахар хуулийн байгуулалт тандсан байна. Мөн тэрээр улсын урлын гишүүний ёс зүйн дүрмийн хуульчлах ёстой гэсэн байр суурийг илэрхийллээ. Хэдхэн өдөр өмнө улсын хурлын нэрхүү гишүүд Австрали улсад казино тоглосон эсэх асуудал хөндөгдөж, энэ хүрээнд цаашид хууль эрх зүйн шинжилгээ хийх ёстой гэх хүү хөндөж байна. Засгийн газрын харьяа цагдаагийн одоо ерхий газар болон тагнуулын ерхий газрын одоо бас холбогдох албаны хүмүүст бол энийг тогтоо гэдэг ийм одоо чиглэлийг өгсөн байгаа гэж ойлгож байна. Хэрвээ тогтоогдсон тохиолдолд ямар нэгэн байдлаар тэнцээ одоо мөнгөн гүйлгээ хийгдсэн одоо тоглосон тогтоогдох юм бол одоо үндсэндээ бидний хувьд элчин сайдыг засгийн газрын хурлаар оруулаад ерхийлэгч рүү нэг яралтай татах эгүүлэн татах энэ чиглэлээр бол бидний хувьд бол арга хэмжээ одоо авах ийм боломж бол байгаа гэж ойлгож байна. Нэг код оф кондакт буюу ёс зүйн дүрмийг улс төрийн албан тушаалтныг оролцуулан хуульчлах энэ зүйл рүү явахаас аргагүй юм нийгмийн сэтгэл зүй бүрдэж байгааг туйлын сан ойлгосон байхаа гэж одоо миний хувьд бодож байна. Тэгэхээр энийг засгийн газраас бидний хувьд бол одоо өргөн барьсан байгаа. Хууль зүйн байнгын хорооноос бас ерөөхдөө ёс зүйн дүрмтэй холбоотой энэ асуудлыг давхар өргөн барьсан байгаа. Ийм мэдээллийг бол бидний хувьд авч байгаа. Тэгэхээр энийг нэг яралтай батлая. Энэ дээр хоёр намын бүлгийн дараагч гэсэн одоо эн дээр ёс зүйн бас тийм улс төрийн манлайлал гаргаж бас ажиллаач гэж хэлхийг хүсэж байгаа. Улсын хурлын хууль зүйн байнгын ороо Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн эцсийн